За хай гайс та тэгээ өнөөдөр юм шилгэр ичлээ нөгөө нэг What's my phone? Хэрэг чи тэгээд одоо миний утсан дээр л та их ихтэй тоглоом л өгдөг цаа тэгээд утас руугаа орцгоё. Утас руу орцгоё гэж явах. Тэгээд за хамгийн түрүүнд нь home screen-ийг зар гэвэл одоо нэг Facebook фейжи маань зураг байгаа. За тэгээд за юм миний сошиал хайгууд байна. Instagram. За Instagram байна. Instagram дээр би амар суух. Би ихдээ Instagram зүгээр фильтр ашиглах гэж юм. Гэхдээ бас нэг пост, нэг фоллоу гэж шүү. Ганцхан юу те. Тэгээд та бичлэгийг үзээ. Одоо тест Instagram ашигладаг бол яг одоо энэ Instagram-ыг даг. Яг одоо. Видео үзчихсэн зүгээр гараа шууд ишиг энэ Instagram-аа. Тэгээд дараагийн сошиал хай гэвэл саяраас Ийшиг ороод хуудас дээр дараад тэгээд за email за манай page маань энд байна. Тэгээд email bb player төв дагуулзраа шин төр гэж байгаа. Нэг дагагчтэй. Яас. Хичээсний цагтай. Хээнэл би бүр ингээд дөрөв афктай тоглосон заяо. Ингээд манай team надаас бас нэг гараавт. Би бүр тэг шок. Instagram-д Facebook page-ийн манд дагараа байлаа. Э тэгээ энэ нөгөө нэг манай юу штэ. За нэг юмш байна. Facebook-ээр л юмх байна. Тэгээ дараагийн болохоор YouTube аяг маань угаасаа YouTube бол үнэндээ байгаа юм шиг. Хамгийн одоо ихэдтэй явж байгаа юм бол YouTube байгаа. Бусдынхаа бодолт. Бусад төрлийн бодол. Аа нэг сав битгий. А би ч нөө. Яалаа. Бичгэвч гэдэг тийч. За nice view. TikTok ч мөр алаад байгаа юм шүү. Влог нэг дээр болохоор жоохон микний асуудалтай болсон билээ. Микрофон авна гэж байгаа за. YouTube ихлэгтэй анхаарах зүйлс яа. Аа 26 view, 15 view, 24, 19, 33, 15, 42 ёо guys. Nice ой. Харъя та. Guys ой. 346 хүн үзсэн байж тээ ой. Сап дар ой. Хөөй. Нэг одоо сап дар ой. Битүүг л. Ой миний анхны бичлэг хийж байсан бол би чи да. 2 week. Гайгүй биш. Миний бас угаасаа амар цэнэггүй байдаг зүйл төч. Чигш. Там цэнэггүй байдаг. Начид тэг хоорой. Тэгэхээр би хөөрхөн олон дагагчтай ой хөөрхөн олон олон ч байгаа 20 дотор багтсан зой. Үхий гэхдээ то амар болох гэж тийм. Дуулаалгаад за миний TikTok-ийн манаас одоо яг үзэж байгаа бол даг. Ой. TikTok угаас бүхэн ашигладаг даг. Хараа. MJL TikToker 1. Окей. Тэ нэг пост байгаа. Ор. Thank you.
Энд дээр зүрх таар. Окей. Guys. 121 following гэж шүү. Би одоо 121 өн дахдаг юм ба шүү. Тэгээд болохоор зөө. Оо энэ камерач том болж байна. Тэгээд 13 followerтэй ой. 13 followerтэй ой. Яах юм ой гэж. Гэтэ YouTube-ыг амар амжилттай яадаг юм байна. За тэгээ дараагийн үзүүлэх юм гээл идэт идэг апод маань байна. Мэдээж subsort glitch video effect нэхэх энэ дэжгүй зөө. Энэ glitch video-г татхад бол ханьсахгүй энэ дэжгүй. Vlogstar, Vlogstar-аар vlog илүүлэх дэжгүй юм лээ. Тэгээд бас та таардч үзээрэй. За одоо яг миний харагдаж байгаа ч та нарт харагдаж багачлын энэ миний хамгийн одоо утасны хамгийн амар нэг юмнууд байна. Тэгээд юу байгаа вэ? Кэр за оронгод хамгийн дөрөнд PUBG Mobile-ыгоо дэргомал. Би Vegeta-д амар туфтаа. Тэгээд энэ дотор байсан нэгэд би Vegeta-д гард уусан. Дараагийнхнаа л мэдээж ML. ML. Наттай одоо үнгүй зөө юу? Би бол хүмүүстэй үнгүй тоглолдог. Тэгээ үнгүүд тоглохдоо видео хийж үнгүүд тоглодог хөөхгүй. Тэгээд үнгүүд тоглохдоо одоо та нар миний Instagram руу бичээрэй. Тэгээд Instagram руу юу гэж бичих вэ гэхээр өөрхөө ID бичээд өөрх тэгээд видео хийлэх үү хийлэх үү бас бичээд тэгээд бол email-ээс YouTube руу чиг мөнгөөр тоглодог уу зүгээр жижиг гар болохоор үнгүүд тоглодог байгаа. Yeah. Тэгээд Roblox. Roblox дээрс хүмүүст үнгүй тоглож байгаа шүү заяа. Roblox дээрс хүмүүст үнгүй тоглож байгаа. Ямар ч тоглоом байж болно. Blocks руу, Brookhaven, Maven гэх хамаагүй заяа. Зүгээр Instagram-аар бич. Окей? Roblox гэвэл Roblox хажууд нэрэж тэгээд ML гэвэл Mobile Legends-ийн хажууд нь айдаг оч. Тэгээ PUBG Mobile гэх юм бол PUBG дээрс үнэгүй тоглоно. Тэгээ PUBG дээр болохоор яах вэ гэхээр одоо бүгдэн дээр нь шүү дээ үнэгүй тоглоно заяа. Гэхдээ PUBG тоглохоор бол PUBG хажууд нь тэгээд өөрөө ID эмэлц ялгаагүй тэгээ Roblox ялгаагүй. Тэгээд видео хийх үү хийхгүй юу гэдгийг яваас та бичиж явуул. Окей. За тэгээд та нар ингэж дуусна гэж хэвэн үгүй. Хараа ингэж пёр сетап тоххой. Тэгээд Ryu webcam байна. Mongolian keyboard, Apower mirror, Wumic black hole. Black hole бол бүр ингэ та нарт бүр амар хэрэгтэй. Яагаад вэ гэхээр black hole нь болохоор өөрөө нөгөө нэг YouTube-с ямар ч хамаггүй юм татаад гэлэр рүү орлоо. За энэ тэгээ миний видео эдитлдэг биш видео хийдэг аппликейшн байна. Модизэн. Мобизэн юм болов. А мобизэн юм биш үү? Аа би модизэн гэж зэлэрдсэн шүү дээ. Тэгээд крафт мэнийг бол хаяа тоглоддук. Тэгээд батл оф эйдентсийг баг тоглож байгаагүй орч үзээгүй. А тийм Play Store, Camera Phone, Messages, Gallery, Chrome, Calculator, Clock, Explainer, Update-аас бас нэг их ашиглаж байгаа шүү. Пүү, ямар хурц цаг авд юм бэ, guys? За, одоо ингэ видеогоо төгсгий заяа. Тэрнээс өмнө Wait. Би одоо нөгөө чихвчний микрофоноор видео хийж байгаа. Тэгээ та нарт арай илүү гоё байх юм болов уу гэж арай бодсон. Тэгээ. Яа, дараа дараагийн мэдээлэлээр уулзлаа. Төр. Ой, стаплали. Тэгээ. Төр. Bye.